За сайн байцгаана уу? Итгэл доторх мэдлэгээ төлөөрөө тахаар танд хүрдэг. Таны мэдхүн Христэл подкастын маань шинэ дугаар энэ түрээд эхэлж байна. Тэгээ өнөөдөр би юуны тухай ярих вэ гэвэл говийн 3 бүсгүй гэдгээр алдартай сайн мэдээ тарагчдын тухай ярих гэж байна. Энэ 3 бүсгүй маань 1900 оны ихээр Монгол болон Хятадд суурин сууж сайн мэдээ монголчуудад ба Төв Азийн ярих бүх хүмүүст хүргэхийг зорьсон юм бурханлаг 3 бүсгүйн төх байна. Тэгээ энэ 3 бурханлаг бүсгүйг нэгэн хувилгаан гэж байгаа юм. Монголын энэ бурхан шашны хувилгаан хүн ингэж тодорхойлсон байдаг байна. Би уншаад өгье. Энэ 3 эмэгтэйг би мэдлгүй яах вэ? Тэд нөхөрд гараагүй эмэгтэйчүүд тэд хаасаагүй явж өөрсдийн шашныг номлон сайн үс хийцгээдэг юм аа гэж тодорхойлж байсан энэ 3 бүсгүйн тухай гарч байна. Тэгээ энэ 3 бүсгүйнд хаанаас ирээд яагаад Монголд 1900 оны үед сайн мэдээ яриад говьор сайн мэдээд яриад явчихваа гэж уг гарал нь хаанаас эхэлвэ гэдэг дээр бид нэр бас бодоод судлах хэрэгтэй болж байна л да. Тэгээд хэрвээ харах юм бол энэ нэг эгчтэй хоёр байгаа. Evangelika Francesca French гэдэг юм эгчтэй хоёр. Дээр нь Mildred Cabell гэдэг юм 3 бүсгүй нийлээд энэ говийн 3 бүсгүй гэдэг юм нэртэйгээр алдарсан юм 3 бүсгүй багтдаг. Тэгээд энэ 3 бүсгүй маань том эгч нь Женев төрөөд, баг дунд Бельгид төрөөд, нөгөөх нь Англид төрсэн ийм 3 бүсгүй хамтын нэгдмлээс энэ илгээлтийн энэ зүйл нь эхэлсэн. Тэгээд мэдээж Evangelika French гэдэг Швейцарт уссан энэ том эгч нь нэлээд сэтгэл хөдлөлтөө тийм эмэгтэй байжгаад ер нь бол дэлхийн ядарч зовж зүдэрж байгаа хүмүүс туслахыг чин сэтгэлтэй юм эмэгтэй байсан юм байна. Тэгээд энэ эмэгтэй нь ер нь бол зовж байгаа хүмүүсийг харахтаа юу гэдэг вэ гэвэл нэлээд юм тусархаг юм сэтгэлтэй байжгаад тэгээд ер нь тэдний өмнөөс их шанал зовдөг байсан юм байна. Тэгсэн чинь нэг өдөр дүүн дэгсэн байна л да. Игчтэй хандаад та өөр дөр энэ дэлхийн бүх зовлон зүдгэрийг үүрэх гээд яах вэ? Энэ ямар ч хэрэггүй. Яагаад гэвэл энийг аль хэзээ Есүс Христ модон загалмай дээр энэ бүх зовлон зүдгэрийг эцэлэхээр үүрчихсэн юм а. Тиймээс та энэ зовлон зүдгэрийг бүгдийг өөр дээрээ шингээж энэ зовлон зүдгэрийг өөртөө авахаа болоо гэж юм зөвлөсөн юм байна. Энэ зөвлөмжөөс нь болоод Evangelika French яасан бэ гэвэл Христ итгэгч болоод тэгээд сайн мэдээний ийм ажлаар дэлхийн бүх ядуу болон зов зүдэрж байгаа хүүхдүүдэд туслая гэсэн юм чин сэтгэлээ өөртлийн ажил нь яг ингэж явж эхэлсэн түүхтэй юм байна. Тэгээд энэ нэмэгтэй маань явж байгаад авралын айрам гэдэг ийм байгууллага дээр очиод тэгээд энэ байгууллагын хараа зорлох хийдэг үүс нүртэл өөртөөх нь үзэл бодолд аягүй их таарсан. Ягаад гэвэл авралын айрам дэлхийн 130 гараад улсад тарж байрлан тэнд байгаа ядарсан эмзэг бүлгийн зорилттой бүлгийн эдгээр хүмүүсүүд тусалж хоолунд боловсрал шашны мэдлэг өөр юу гэдгийг сэтгэл зүйн тусламж тэдгээр эмчийн тусламж гэсэн бүх тусламжаар үзүүлдэг юм том байгууллага байсан. Энэ байгууллага нэгдээд Evangelika French яасан бэ гэвэл их газрын Хятад руу илгээлтээр явсан баг. Тэгээ илгээлтээр яваад Хятадд ямар ядуу зүдүү зовж амьдарч байгаа хүмүүсийг харсан Evangelika French илгээлтээр явж байгаа буцаж их нутаг Англид ирээд дүүгээ бас энэ илгээлтийн ажилд оролцохыг гуйсан. Тэгээ дээрэс нь Хятадд байхдаа нэгэн хүнтэй танилцаад тэрийг бас Mildred Cabell-ийг бас ятгах чадсанаа гуруула нэг баг болон ажиллах суурь ингэж тавигдсан юм байна. Тэгээд энэ юуг бол авралын айрам гэдэг энэ сайн мэдээ түгээдэг энэ хүмүүсээр дамжуулж ингээ авралын зар түгээдэг энэ айрам хаанаас яагаад үүссэн юм бэ гэвэл 1965 онд Англид үүссэн юм байна. Тэгээд үүсгэн байгуулсан нь болохоор Wallace Bott гэдэг нэг юм хүн байдаг. Тэгээд энэ 1865 онд үүсээд энэ илгээлтийн байгууллага бол Evangelism буюу Евангелийн суурин дээр үүссэн илгээлтийн байгууллага нь 1878 онд нэрээ өөрчлөөд авралын айрам буюу Salvation Army гэдэг ийм нэртэй болсон юм. Тэгээд энэ нэрэн дээрээ суурлаад олон орн руу Evangelism итгэлтэй сайн мэдээг тарагч хүмүүсийг цуглуулад тэднийг тал зулдаг руу илгээлтэр буюу ядарч зов зүдэрж байгаа хүүхдүүдэд сайн мэдээ тараах, дээрээс нь эмчийн үзлэг, дээрээс нь боловсрал буюу сургуулийн мэдлэгийг олгохоор ингэж ажиллаж эхэлсэн байгууллага юм байна л да. Тэгээд энэ байгууллага нэг алдартай юм гэдэг нэг ийм юутай тухайн үед Англид нэлээд илэржсэн тэр нэг бол улаан даах гэдэг хөтөлбөр. Мэдээж ямар нэгэн байгууллага өөрөө илгээлт хийх болыг бол санхүүгийн мэдээж чадамжтай байх ёстой болно. Мэдээж сайн дурын Христ итгэгч суурьтай байгууллагуудаас бизнес гэхээс илүүгээр хин нэгний хүмүүсийн өргөсөн өргөлөөр дамжуулан урагшилдаг байсан учраас тэдгээр нэг айрныхын санаачилсан нэг ивент нь болохоор юу юм байл л да улаан дах
Хэрвээ та энэ улаан дараханд хандив өрөх юм бол дэлхий дээр ядарч байгаа олон хүмүүсийн буюу олон хүүхдүүдийн цангааг тайлж мэдлэгдэн тусал нэмэр болооч өвчин зовлонгийн энэ улаан данхаар эдгэнэ гэсэн юм уриатагаар ингээ англи нутаг даяар хөрвүүлж өрнүүлж чадснаар энэ илгээлтийн байгууллага нэг олон юм хүмүүсийг илгээх санхүүгийн чадамжтай болсон гэж үздэг юм байлээ. Тэгээ хятадд ирээд нөгөө гурван маань ер нь юу хийгсэн бэ гэвэл эхлээд мэдээж зорилгоо тэд нар тодорхойлсон. Тэгээ тэдний зорилго нь юу байсан бэ гэвэл бидний зорилго бол шүтээнд мөрөгчдөд бурхны тухай мэдлэгийг хүргэх явдал байсан. Үүнээс илүү чухал ажлаар өмнө хинч говь руу очиж байгаагүй лээ гэж ингэж тодорхойлсон байна. Өөрөөр хэлэх юм бол хиймэл шүтээнд мөрөгж байгаа тэдгээр хүмүүс жинхэнэ бурхныг таньж мэдүүлнэ гэдэг ийм зорилгыг өөрсдөө тээсэн гурван бүсгүй. Ямар ч эр хөнгүүгээр сайн мэдээ тарахаар говь руу явсан гэдэг ерөнхийдөө илэрхийлж байгаа. Тэгээд энэ гурвын говь руу явахын санаа нь тийм ч амархан ерөн бүтээгүй юм байлээ л дээ. Өөрөөр хэлэх юм бол авралын айрам гэдэг энэ сайн мэдээний байгууллага маань яадаг байсан бэ гэвэл ямар нэгэн газар очиод суурин байгаад тэндээ чуулган бий болгоод сургууль бий болгоод дээрээс нь эмнэлэг бий болгоод иймэрхүү маркаар юм бүр өөрийн гэсэн эзэмшлийн гашаатаагаар тусгаар вант ус шиг юмж оршин тогтноо тэндээ ирсэн хурж ирсэн хүмүүсэд сайн мэдээ тараадаг ийм үйлчлэл хийдэг гэсэн юм байна. Ялангуяа энэ үйлчлэлээ хятадын хажуу муж гэж байгаа. Хажуу мужид хийдэг байсан илгаалтар очоо. Тэр хажуу муж нь одоогийн бидний мэдгээр Бээжингээс зүүн өмнөд баруун урд зүгт нь нилээд их газар руугаа уулгарах тал руугаа байсан баг. Тэгээ тэнд байгаад тэнцээ очоод илгээлтээр хийхдээ ихэлсэн нөгөө нэг гурван бүсгүй маань зорилго нь 1900 онд чинь 1909 он хүртэл бүр 10 хэдэн жил яг тэнцэнэ сайн мэдээ таргаа тэр яг үйлчлэгээний тэр төв дотроо Библи заагаад зарим нь хүн өвчин гэдгээс нэгдгээ зарим нь боловсролын мэдлэг заагаад хүүхдүүдэд тэг тусалж ирсэн баг. Тэгээ тэнд тусалж байхдаа гурван онцгой зүйл ерөнхийдөө хандуулсан гэж өөрсдөө дүгнж үзэж байгаа. Тэр нь юу вэ гэвэл их газрын хятадын одоо тухайлбал эмэгтэйчүүд дунд завхаарлын асуудал их байсан тий. Дээрээс нь октоодыг ингээд багаас нь ингээд хөлийн давстан юмар баантгнаж боогод хол явуулахгүй буюу эр нөхрөөсөө зүхтаахгүй байлгахын үүднээс ингэж хөлийн юм жижигхэн болгодог гэсэн. Жижигхэн болгож хатаас нь жижигхэн давхаатай эмэгтэйчүүд яддаг хол алхаж чаддгүй гэр бүлээсээ зүхтааж хол явж чаддаггүй болгож тийм нэг юм ёс заншлын нэг буруу тэрс үзлийн эсрэг юм тэмцсэн. Тэгээ 1900 оны үед бас нэг боксерчдын бослого гэж байгаа те зодоончдын бослогч гэж ярьдаг. Тэрнээс гарч ирсэн уршгаар гарч ирсэн бэрцэн гэмтсэн тэр олон аав ээжөө болсон тэр ядуу зүудүүд тэр хүүхдүүдэд яг тэр хэл хязгаар дотор үйлчилж 10 гаруй жилийг өнгөрөөсөн байна. Тэгээд тэнд нь чуулган маш сайнаар таригдаад үнэхээр сайн болсон байгаа. Өсөлттэй болчих гэсэн. Тэгээд нөгөө гурав чи ерөн бол явхаар шийдсэн. Их газрын Монгол үед Хүү Аз руу сайн мэдээ тарна гэдэг нь тэр гурийн угаасаа үндсэн зорилго хүсэл хараана байсан баг. Тэгээ энэ дээр нэг тэдний гаргасан нэг юм яриа байсан. Тэр нь юу вэ гэвэл их сонирхолтой. Тэд нэр сайн мэдээг ам дамжуулан амаас ам дамжуулан түгээнэ гэдэг ийм нэг онцгой ойлголтыг өөрсдөө системээр бий болгосон гэх юм уу да. Тухайн үед бол сайн мэдээ тараах ялангуяа авралын армаар дамжуулж илгээлтийн эсүүд яадаг байсан бэ гэвэл өөрсдийн гэсэн юм квантусыг байгуулад тэн дотор хурж ирсэн тусламж гуйж ирсэн хүмүүс сайн мэдээ ярьж тараадаг байсан бол яриаг хөөрөө өрнөлт хийж нөлөөлдөг байсан бол энэ гурван бүсгэд хийх хүсээг энэ гурван бүсгийн ясмыг бол гарч яваад айлаас айлд ороод ам дамжин Есүс Христийн тухай Есүс Христийн түүхийг ингээ амаараа ярьж тараахыг маш их хүссэн баг. Энийг би харчаад бас юу гэж бодсонгүй гэвэл энийг уншиж байхдаа нэр Монгол нөхцөл байдал амаас ам дамжсан мэдээлэл гэдэг бол айгүй чухал байдгийг бид нар бүгдээр мэднэ те. Ямар нэгэн реклам хийхгүйгээр амаас ам дамжсан яриагаар явдаг бизнесүүд Монгол зөндөө байдаг. Тэрнтэй адилхан энэ бол Монгол хүмүүс нөлөөлж чадах маш чухал хүчин зүйл нь байсан гэдэг тухайн үед олж харсан гэхээр үнэхээр гайхалтай санагдчих. Хожоо мужаасаа гараад оюутнуудын зарим Монгол оюутнууд хятад руу явж сурдаг байсан. Дээрээс нь мөргөл үйлдэхээр явдаг байсан Монгол оюутнуудад Монгол хүмүүст сайн мэдээ тарааж ихсэн байгаа. Уулзаж ганц нэг. Яг тэгвэл хятад түлхэр хожоо муждаа суугаад байвал ерөн бол Монгол хүмүүстэй уулзна гэдэг тун ховор байсан. Ялангуяа Монгол халах Монгол, торгууд Монгол гэдэг эдгээр хүмүүст уулзах нь бага байсан учраас тэр урагш хоошоо буюу одоогийн Бүх хотын баруун зүүн тал руу байдаг хаалхан хот руу ерөнхийдөө очсон байгаа. Бээжингийн хойтал гэсэн үг шүү дээ. Тийшээ ер нь төвлөрч сайн мэдээ тарахыг хүссэн. Тэдний гаргасан нэг юм дүгнэлт байгаа. Тэр үнэхээр сонирхолтой. Тэр нь юу вэ гэвэл ил мөрийн замаар
ер нь тухайн үед сайн мэдээг тэд нар юу гэж ойлгож яаж тараана Монгол тараана гэж ойлгож ирсэн бэ гэвэл эхлээд хятад хүмүүс сайн одоо тараагаад тэгээд хятад хүмүүсээ сайн Монгол руу илгээгээд сайн мэдээг ер нь тараана гэж бодсон. Тим төлөвлөгөөтэй байсан тухайн үед гэсэн үг шүү дээ. 1900 оны их үеэр. Гэтэл энэ төлөвлөгөөг ер нь үгүй юмаа гэдгийг тэр гурав юм ойлгож мэдсэн баг. Мэдээж хэдийгээр Германтэй төлөвлөгөө хятад чуулганы босгон байгуулаад тэгээд дараа нь Монгол руу илгээлтээр илгээнэ гэж бодож исэн ч яг амьдрал дээр харахаар энэ арай өөр байсан тухай тэр гурав ярьж байна. 1909 онд тайлан өгсөн байт юм байлээ. Авралын айрамд гэсэн үг шүү дээ. Манай Библийн сургууль болон багшийн сургуулийн зорилго нь хятад хүмүүсээр дамжуулан сайн мэдээ өгөх явдал юм а гэж хэлсэн баг. Өөрөөр хэлэх юм бол хятад хүнд бол хятад хүнээр дамжуулан сайн мэдээ ярьж болно. Харин хятад хүнээр дамжуулаад гадаад Монгол гэж юм тухайн үед тодорхойлж гадаад Монголдод ер нь сайн мэдээ тараана гэдэг бол энэ боломжгүй гэдгийг дүгнэлтийг хэлсэн. Мэдээж энэ монголчуудын бидний өөрсдийн дотоод үзэл баримтлал манжийн дарлалд ор явсан 200 жилгээд энэ бүх зүйлс дээрээс нь тухайн үед хятад тараачид Монголын газар нутгаар орж газар тараа их хэрхэлж исэн гэдэг ч юм ийм зүйлүүдэд нэлийн ийм зүйлүүд байсан учраас монголчууд хятад хүнээс ер нь сайн мэдээ бурхны тухайн мэдээг сонсоод түүнд итгэнэ гэдэг бол боломжгүй тухай энэ гурван бүсгүй дүгнэг үтсэн байдаг юм бэл. Тэгээд энэ гурван бүсийг яасан бэ гэвэл эцэстээ за боли хятад хүнээр бол сайн мэдээг монголчуудад тарна гэж байхгүй мэн. Тиймээс явъя өөртөө очиж тараа гэж хэлсэн байна. 1900 оны хойш явсан энэ үйлчлэл нь явсаар хагаад одоо Хаалган хотод ирсэн байна. Хаалган хотод ирээд ерөн бол өөрийн гэсэн цуглаан бий болгосон, дээрээс нь мөрөглийн тэм зарчмуудыг бий болгосон. Тэгээд тэрүүгээр дамжин гэрж байгаа Монгол худалдаачдад сайн мэдээ ярьж, дээрээс нь ийм зурагт хувц, Библийн төөхүүдийг зурагт хувцуудаар өгүүлсэн ийм зүйлүүд их ярьдаг болсон. Эдний ярьсан нэг зүйл дээр нь юу байгааг гэвэл тэд нар Бээжин хотоос хойших газар зүүн байралтай бүх газрыг монголчуудын амьдардаг газраа гэж монголчууд гэж ойлгосон байна. Өөрөөр хэлбэл Бээжингээс хойших газар нутагт байгаа хүн болгон сайн мэдээ тараах нь бид нэр монголчуудад сайн мэдээ тарааж байна гэж өөрийгөө дүгнж үтсэн байдаг юм хэлээ. Стратегийн тийм ач холбогдолтой газрыг юу хайж ихсэн байгаа. Тэр нь юу вэ гэвэл Хаалган хотын ойролцоо байдаг тэр Тэмээн жингээр худалдаа хийхээр ирсэн монголчуудад ер нь сайн мэдээ тараах нь тэдний хамгийн зөв байдал байна гэж үзээд энсийн мужид байрлалтай тэр газар цуглаанд бий болгоо тэнцээ бас яг л нэг авралын айрмыг хийдэг те эмчийн үзлэг дээрээс нь сайн мэдээний сургууль цуглаан зүгээр мэдлэг боловсрал болгох тийм сургуулиудыг бас байгуулж нэгэн том бүтээн байгуулалтыг бас хийж чадсан байх. Тэгээд энэс хойш бид юуд хүрсэн бэ гэвэл за болий бид нэр явхал хэрэгтэй байна гэдгийг хүрсэн. Монголчуудад илүү хүрээ гэвэл цаашаа айлаас айлд орж тэнд нь орж сайн мэдээ тарааж ярьж амьдарч явцгаас өөр зам байхгүй гэж бодоод илжгээ хөллөөд одоогийн хуучны торгоны замаар 3-4 удаа хөндлөн голд явж сайн мэдээ тараасан гэж. Тэгээд айлд ороод нэг тосгонд очоод нэг тосгонд орохдоо 7-оос 14 хоног байрлаад байр түрээслээд эсвэл нэг айлын өрөөнд байрлаад эсвэл нэг гэрт байрлаад нөгөө хүмүүстэй сайн мэдээ тараагаад тэгээд тэдний үзэл баримтлал нь ер нь тэгж бодож исэн. Нэг 2-3 хүн Христэд итгэх юм бол тэнд нэг цуглаан бутлаа гэж бодон явдаг гэсэн баг. Тэгээд эдгээр бас сүулдэ ер нь дурсан ярихдаа нэг юм ярьсан байсан. Тэр нь юу вэ гэвэл Монголд ингээд чуулган байгуулна гэдэг нь үнэхээр хэцүү. Ялангуяа олон хүнтэй те цуглардаг, нийлээ цугладаг, мөргөл өргөдөг цуглаан байгуул үнэхээр хэцүү. Харин бидний харж исэн хамгийн гоё зүйл тэнд бий болсон гэж. Одоогоор нь жоохон эсийн бүлэг маягийн те 3-4 хүн бий болсон газар ямар нэгэн байдлаар Библийг айлаа түүхүүдийг ярьж өгөө тийм жижигхэн эсийн бүлгүүдийг олноор бий болгосон гэж үздэг юм байл. Тэр номон дээр нэг юм бичсэн байгаа юм л та. Тэгээд түүх юм болохоор Жимерк гэсэн номон дээр энэ айгүй их гоё түүх. Энийг би уншаад өгье. Алтай улсаас очихоор явжсэн 36 настай халимаг Монгол ноёнтонтой ер нь таарсан байгаа нөгөө хэд маань. Тэр нь яг ханлуу хийдгээ тухайн үеийн хийдэд очиж мөрөхөөр явж исэн ноёнтон. Тэгээд ноёнтонтой уулзаад жаж хөөрж явах үед 9 настай хүүхэд нь өвчтөй байхыг нь олж харсан байна. Тэгээ өвчтөй байгаа хүүхдийг олж хараад нөгөө эмч маань за манай илгээлтийн байгууллагад хүрээд тэгээд дуудаад аваачаад нөгөө хүүхдээ энэ имжлээ сувлаад эдгээгээд ерөнхийдөө явуулсан юм бэл. Тэгээ явуулахад нь ноён юу гэж хэлсэн бэ вэ? За та гур манай нутагт ирээрээ. Манай Алтайн уусаар зочлоороо манай хотогт бууж бидэнтэй хүндэтгэл үзүүлээрэй гэж урьсан байдаг юм бэл. За энэ мэдээлэл ер нь орон гарн явсан бүхэл таарсан болгон монгол хүн болон халимыг бүхэл хүн сайн мэдээ тараахыг ерөнхийдөө говийн бүр 3 бүсгүй зорж байсан. Тэгээд бүр таарч нэг хүнтэй таархал юм бол тэрэн дээр бүр ажил болгон сайн мэдээг тараадаг байсан гэдгээр нь ярьж байгаа.
Тэр гурав нэг сонирхолтой юм ийсэн. Түрүүний хэлсэн кончин мужийн тэр нэг юу байрлаж исэн газартаа юу их бол 300 хүн багтахаар асар бариад гэж маш том асар бариад. Тэгээд хиндэ 3-4 өдрийн турш одоогор болох конференц гэж хэлэх юм да тий. Сайн мэдээ тарах конференц зохиогоод тэр нь 3-4 өдөр тухайн нутгаар аялж жуулчилж жин ашиг олохоор жинчилж явсан Монгол болоод гадаад төвд тэдгээр асар олон хүнд 3 өдрийн турш тэр 300 хүнтэй асрыг дүүргэсэн тэнд Конч өөрөө Христийн үннийг маш даруугаар ойлгомжтойгоо ярьж чадаж байсан гэсэн ийм нэг түүхийг ярьсан байна. Тэгэхээр манай эртний одоо тий 1900 оны ихээр гончин мужид сайн мэдээ тийм хүчтэй яригдаж байх. Сайн мэдээ тараагдж байсан гэдэг түүхийг бид нар энэчээс олж харж байгаа. Тэгээд нөгөө гурав чинь дисгэ байсан бүр. Суурин газар байгаад зүйлдэ яг одоо бид нар болио орсон газар руу хөдлөн гээд одоогоор Бээжин хотын хойд хэсэг болох эзний голын хөндөй гэж байгаа. Тэр хөндийгөр дүүрэн торгууд монголчууд амьдардаг байсан. Тэр торгууд монголчууд руу сайн мэдээ тарахаар гараад явсан баг. Монгол өрөө сайн мэдээ тараагаад явах нь хялбар байсан гэж. Өөрөөр хэлэх юм бол тэд нэр хүн амьтандаа ярьж хөөрөх нь үнэхээр сонирхолтой байсан. Монголчууд сониуч зантай бидний хэлж өгж байгаа тэр түүхүүдийг маш чухлаар сонсож ойлгож хүлээж авч ясан гэж ярьд юм бэл. Тэгээд тэд нэр явангаа номд тохимол их тараадаг байсан. Библийн холбогдлолтой. Монголын Иохны сайн мэдээг монгол орчуулгаар энэ мэдээллийн ер нь тэдний бас сайн мэдээ би тараасан гэдэг энэ үгийн цаана Библи болон ийм Библийн холбогдлолтой ном материал тараасдаг өөрсдөө сайн мэдээ тараасан гэж ойлгож байна. Бид нар бол ер нь Библийг тараах ажлыг хийх гэдэг бол энэ бол хамгийн чухал ажил гэж юм өөрсдөө дүгнэн үзэж байсан тухай гарсан мэт. Библийн нийгэмлэгээс сүүлд гаргасан дүгнэлтээр игүүд 1927 онд 250 мянган хувь Библийн ном 1928 онд монгол хэлээр орчуулагдсан заяа. 176 гаруй мянган Христийн Библи болон ном тохимоллууд. Түүгээр барихгүй 2029 он гэхэд Төв Азийн нутаг буюу Хятад болон хойд хэсгээр Монголын Бээжингийн хойд газар зүүгээр 3 сая хагас ширхэг Библи болон Библийн тийм ном тохимолыг тараасан гэж өөрсдөө дүгнэн бичсэн бит. Энэ юу вэ гэвэл сайн мэдээг тараах нь тэдний хувьд Библи тараах гэдэг ажилдаа давхар хийж явсан маш чухал ажлынх нь нэг юм байна. Тэдний ярьж байгаагаар монгол хүмүүстээ ороод гэртэн ороо сайн мэдээ яриад мэдээж хэрэлдэх үе, маргалдах үе, мэтгэлцэх үе, муудалцах үе. Гэхдээ хэдийгээр тийм байсан ч гэсэн монголчуудын зан аймаар тэднийг илэмсгээр хүлээж авч ясан гэдэг тухай гарч идэг. Тэгээ мэдээж зарим үед ч гэсэн Христийн сайн мэдээг хүлээж авч ясан хүмүүс маш олон байсан. Эсвэргээрээ бас татгалзаж ирсэн хүмүүс ч гэсэн байсан гэдгийг ерөнхийдөө хэлж байгаа. Тэгээд тэдний нэг гол юм хараа зорилго нь болох зүйл нь юу байсан бол тэдний хүүхдэд болон ядарсан эмэгтэйчүүд туслах гэдэг энэ бол өөрт нь үндсэн хийж чаддаг зүйлс нь байсан. Тэгээд тэд нэг Монгол охиныг урчилж авсан нэг юм сонирхолтой түүх байд. Тэр нь ямар түүх вэ гэвэл Монголоос төвдийн нутагт мөргөл хийхээр явж байсан нэг монгол залуу төвд нэг айл зочлохдоо зуурдын явдлаар хямд нэг хүүхэд бий болгоод тэр төв димэгтэй монгол охиныг төрүүлээд үнэхээр зорилтод хөссөн хүүхэд биш учраас тухайн үед юу байдаг гэсэн бэ гэвэл хүүхдийг зардаг, ялангуяа охин хүүхдийг зардаг тийм соёл байсан юм байна. Тэгээд нөгөө төв димэгтэй маань нөгөө охиныг зарсан баг дээр нь одоо дээхэн үеийн мөнгөөр 70 мянган төгрөг гэж ярьж байгаа. Тэгээд тэр охиныг зарсан худалдаж авсан их нь өөртөө сайхан зарцуудалдаж авлаа гэж өсөж исэн боловч өсөхийн хэрэг тэр охин нь дүлий болоод хилгүү гэдгийг мэдсэн байна. Гэж мэдэнгүүтээ нөгөө урчилж авсан, худалдаж авсан эмэгтэй нөгөө охиныг гаргаад годомжинд хайчихсан. Харин энэ годомжинд хаягдсан охин нөгөө хэд дээр очиж өдөр болгоны мөргөлийн цаг дээр очиж боов талах одоо юу гэдгийг тэ идэж явах юм авч жагаад тэр гурвын хараан дөртөөд тэр гурав тэр охиныг өргөж авсан байна. Тэгээ тэр гурав өргөж авахдаа зүгөөш нэг өргөж аваагүй нөгөө үндсэн эзэнт нь мөнгөний төлөөд урчилж аваад тухайн юм мужийн амбан мужаас нь захирагчаас нь бичиг баримтыг бүрдүүлээд тэгээд Англи улсын иргэн болгож хөөцсөн. Тухайн охин маань тэр гуравтаа явж сайн мэдээ тараадаг маш хүчрхэг эмэгтэй байсан тухай ярьдаг. Тэр монгол охин өсхийн хэрээр үнэхээр сэргэлэн цовоо, мундаг чадамжтай, оюун ухааны өрдөн өндөр чадамжтай. Дээр нь монгол охин учраас морийг маш гаргууцсан эзэлдэг ийм охин байсан гэж ярьж байгаа. Одоо та бүхэн зургийг харуулад явчих бах. Энэ нэг судалгаагаар нөгөө гурван маань хэлсэн байсан. Тэрний юу вэ гэвэл 1929 оны хавцаа хүн амын тоолгыг харах юм бол гадаад Монгол, өвөр Монгол нийлээд нэг 9 сая орчим байсан гэж үзэж байгаа. Тэгээд дээрэс нь энэ нэг илгээлтийн эзэдийн баримтууд байна л та.
1929 оны байдлаар Өвөр Монгол бол Монголын газар нутагт 10 илгээлтийн нийгэмлэг бүхэл бүтэн тэгээд 27 төв дээрээс нь 97 илгээлтийн эзэд ажиллаж байсан тухай мэдээлэл байгаа. Тэгээд ямар ч гэсэн говийн 3 бүсгүй маань бидний хэлдгээр социализмын нийгэм гэж байгаа тийм. Нийгмийн нөлөө маш ихээр орж ирсэн тухайн үед Монголын говьор явж нөгөөдөөсөө сайн мэдээ ярьж, Библи тарааж, ил бас мэдрэхгүй ч гэсэн ийм language-аар дөрс үзүүлээ сайн мэдээ тарааж явсан байх нэ. Тэгээд тэдний мэдээж гол зорилго нь Монголын газар нутаг сайн мэдээ тараах, тараасан зорилго дээрээ дамжуулан өөрсдийгөө үнэхээр эзний биднэр дуудагдсан агуу ийм ажилд үнэхээр бие сэтгэлээ бүрэн зориулж ажилласан юм аа гэд асар их ном зохиол бичсэн байдаг. Бидний амьдралд үүссэн ганц чухал зүйл гэж байна. Үнэхээр хэцүү байсан гэж. Тэд нар юу хэцүү байсан бэ гэвэл жадан багна гэж нэрлсэн баг. Говьор яв сайн мэдээ тарахт хамгийн хэцүү зүйл бол жадан багна. Тэр жадан багна гэж юуг нь хэлж байгааг бол говийн шуургын тухай элсэн шуургууд. Говийн элсэн шуургууд бидний амьдралд туусан хамгийн хэцүү аваа байсан юм а гэж онцолсон байдгийн байлээ. Тэгээд нэг бас сонирхолтой байдаг. Монголын газар нутгаар явж байхад нь ламнар хүртэл тэдний хөдөл хөндөлж заримдаа бүр хамгаалж байсан гэдэг тухай хэрэг гардгийн байлээ. Илгүү дүлийн охин дагуулсан тийм 3 Европ эмэгтэй Монголын газар нутагт ирээд өөрсдийнхээ сашныг сурталчлаад дээрээс нь хүмүүсийг халамжлаад идгээгээд явж байгааг харахтаа Монгол ламнар хүртэл тэднийг тусаж тэднэртэй бүр зарим хувилгаанууд нь бүр зорж очин уулзаж 2-3 цаг ярилцсны эцсээр өөрсдийгөө ч гэсэн за танаа юуг бол үнэхээр сайн юм байна. Энэ зүйлийг сонсохдоо таатай байна гэж дургуйцхгүй ярилцаж сууж сайн мэдээ сонсдог байсан гэдэг тухай ирсэн байна. Тэгээд тэдний зорилго болох бидний мэдээж хэлэх амаас ам дамжуулан ярих гэдэг энэ онцлог дотроо энэ говийн 3 бүсгүй маш сайн явсан. Тэр айлаас айл сайн мэдээ түгээсэн. Тэдний төсөөлөгчгүй байгаа тэр 1920 оноос 40 оны хооронд ковид сайн мэдээ ярьж авсан тэр 3 Европ бүсгүй эцэст нь нутагтаа буцсан. Тэгээ нутагтаа буцаад Монголын Библи орчуулгын Библийн нийгэмлэг Библи орчуулгад машин нэлээд их анхаарч ажилласан. Дээрээс нь бас тэдгээр Төв Азийн нутаг болон Монгол руу болон Төв Хятад руу илгээлт ирэх гэж тэр илгээлтийн эсдэг босох ажилд ханцуу шамлан орсон. 3 хүчрхэг бүсгүй байсан гэж үзэж байгаа. Энэ бүгдийг сонсоод бидний итгэл үнэмшил. Тийгээр бид нэр 90 оноос хойш Христ итгэлийг өвлөж авлаа гэж байгаа. Боловч амьдралын хамгийн хүнд хэцүү, газар зүүн хамгийн хүнд хэцүү байрлал болох говийн нутгууд дээр Тэгвэл бурхны үгэн дээр бид химийн шүтэн шүтдэг хүмүүс учраас сайн мэдээ тараад жинхэнэ бурхныг ойлгуулна гэсэн энэ зорилгыг өөрчлөөд очоод сайн мэдээ тараагаад айлаас айл тараагаад явдаг байсан гэж сонсоход уншихад үнэхээр таатай байлаа. Тэгэхээр бидний итгэл ямар нэгэн байдлаар гинт гарч ирчээгүй бидний төлөө монголчуудын төлөө бурхан ямар агуу ажиллаж ирсэн юм бэ гэдэг энийг уншихад ер нь ойлгомжтой харагдах баг. Үнэхээр төрхөн 3 бүсгүйгээр дамжуулаад бидний итгэдэг бурхан Монголын говьц улд амьдарч байгаа тэдгээр хүмүүс лөө сайн мэдээ түгээлж өөрийн хайртгийн хүүгийн нэрийг алдаршуулахад тийш явуулсан баг. Тэгэхээр бидний түүхэнд ч ихсэн юм гайхалтай түүх байна. Энэ лөө зорин ирдэг болсон тэр болон илгээлтийн эцдийн асар их төвчээр зориулалт болон дуудлага дээр өнөөдрийн монголч болон үлссэн гэдэгт би огтхон ч эргэлздэггүй. Тиймээс бидний итгэдэг бурхан биднийг түүхүүдийн турш орхиогүй явсан гэдэг нэг баталгаа нь энэ баг гэж бодож байна. Тэгээ дараагийн дугаараа ч гэсэн бас нэг монгол чуулгануудын орхигдсан тэр цаг хугацаанд бидний төлөө ярьж сайн мэдээ тарааж ирсэн тэр хүмүүсийг бас зурчлан танилцуулан танин мэдгүй чинь мэдлэг болохоор бас ярина гэж бодож байна. За тэгээд биднийг дагаад лайк болон subscribe дараарай. Тэгээ бидэнтэй энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Тэгээ Монголын түүхт эзний оруулсан, эзний сайн мэдээгээр монголчууд руу илгээсэн олон хүмүүсийн дундах сорон болох говийн урамсан талаар таны мэдхүн сайхан подкаст хийлээ. За энэ үрсэнд биднийг үзсэнд баярлалаа.